Property Time танд хүрч байна. Би хөтлөгч Аярд нь үл хөдлөх хөрөнгийн 100%-ийн зах зээлийн талаар мэдээллийг хүргэх гэж байна. Үл хөдлөх хөрөнгийн 100% хэмээх ойлголт барилгын салбар идэвхжиж ирсэн 2000-ад оноос үүсэлтэй. Энэ чиглэлийн 93 аж ахуй нэгж манад бүртгэлтэй байдгаас 30 гаруй 100%-ийн компани идэвхтэй үйл ажиллагаа явуулж, үл хөдлөх хөрөнгө зуучлагчдын нэгдсэн холбоонд хамаардаг юм а. Уг холбоо нь үл хөдлөх хөрөнгө зуучлагчдыг нэгтгэх, тэдний эрх ашигыг хамгаалах, риэлторийн ур чадварыг нэмэгдүүлэх зорилгоор 2013 оны 11-р сард байгуулагджээ. Риэлтор нь иргэдийг олон жилийн дараач үр ашиг өгөх, зөв орон сууц сонгоход мэрэгжлийн зөвлөгөө өгүүлдэг учраас олон улсын хэмжээнд мэрэгшхэн чухал гэж холбооны зүгээс үзэж байна. Зуучлагч нар риэлторууд маш ийм үүрэг ролийг гүйцэтгэдэг тийм тэдгээр нь маш олон талын мэдлэгтэй, маш олон талын ур чадвартай байх хэвээр. Тэр бүгдийг л бид нар яг одоо олон улсын практикт байдаг шиг л Монголд одоо буулгах зорилготойгоор ажиллаж байгаа. Америк, Hong Kong гэд маш олон жилийн туршлагатай зах зээлүүд бол байгаа. Тэр зах зээлүүдээс одоо л яг Америкийн жишээг ерөнхийдөө дагаж суралцаж явж байгаа Монголын хувьд бол. Үл хөдлөх хөрөнгө зуучин компанийг үйл ажиллагааны чиглэлээр ангилвал дийлэнх нь хоёрдогч зах зээлд түрээс худалдааны чиглэлд ажиллаж байна. За мөн барилгын компани орон сууцаа барьсны дараа анхны худалдаа олдог гэдэг 10 компани анхдагч зах зээлд 2 компани барилгын компаний дэргэд үйл ажиллагаа явуулж байгаа юм. Цаашдаа энэ салбарын эргэцүүлэн зохицуулалт шаардлагатай байгаа гэсэн юм а. Учир нь үл хөдлөх хөрөнгө зуучлал бие даасан хуульгүй иргэний хуулиар зохицуулагдаж байгаа юм. Үл хөдлөх хөрөнгийн бүх мэдээллийг нэг дор Property Time. Property Time үл хөдлөх хөрөнгийн 100%-ийн зах зээлийн талаарх мэдээллийг хүргэлээ.